Бурхан багшийн гээх дүйчин өдөр Бурханы шашны болон босоо шашны соёл иргэншилтэй олон улс оронд энэ тэмдэглэлд баярыг шашин шүтлэг итгэл үнэмшил нас хүйс арьс өнгөөс үл хамааран эв нэгдэл энэрэл хайрын өдөр болгон хуйлчилж тэмдэглэж иржээ. Монголын ард түмбид эв тээвэх та хүчтэй энэ өдөр хийсэн буян түмб маар үржидэг учиртай та бүхэн бие хэлс сэтгэлээр нүглийг төвчж буянд шамдахыг уриалж байна. Бурхан багшийн гээх дүйчин өдөр